Өнөөгийн Эрдэнэт үйлдвэр. Монголчуудын геологчид Эрдэнэтийн овоо орчим гэр майх нам босгож онгон зэлүү тал нутгаас Эрдэнэ хайж эхэлсэн 1963 он. Дөрвөн жилийн дараа тэд 1500 м өргөн 3.5 км утгатай уулынхан ингээр тасралтгүй үргэлжилсэн 4.2 сая тонн зэс 170 мянган тонн молибден 2 тонн алт мөнгөний нөөцтэй асар баялаг орд илрүүлээ гэсэн мэдээг олон улсад түгэж байлаа. Геолог хайгуулын ажлыг эрчимжүүлэх зорилгоор Зөвлөлт холбоот улсын 10 гаруй экспедиц 1971 оны 3 дугаар сараас эхлэн жилийн хугацаанд даривчилсан хайгуул хийж Эрдэнэтийн овоо ордын анх дагч нөөцийг бүгд наримдах Монгол Ард улсын болон Зөвлөлт холбоот улсын хамтарсан комисс 521.7 сая тонн хөдөлт 423 сая тонн зэс 89 мянган тонн молибден байна гэж баталсан уулын баяжуулах үйлдвэр барьж явуулах үндэслэл болсон юм. Монгол зөвлөлтийн хамтарсан уулын баяжуулах Эрдэнэт үйлдвэр нь бүгд наримдах Монгол Ард улсын Зөвлөлт социалист бүгд наримдах холбоот улсын засгийн газар хоорондын 1973 оны 11-р сарын 22-ны өдрийн хэлцээрийн дагуу анх 50-50-ын харьцаатай хоёрын эзэмшилтэйгээр байгуулагдах болж Эрдэнэт үйлдвэр түүнийг дагсан Эрдэнэт хотыг цогцлоох их бүтээн байгуулалтын нүргэн эхэлсэн. Монгол орны 408 зохисоос ирсэн 32 мянган барилгачин ээлжээр ажиллан эд зүгийн талд орчин үеийн хот сүндэрлүүлэх хөл хөдөлгөөн хоногийн 24 цагт хоромч тасардгүй байсан тухай ахмадууд бахархан дурсаж байна. Монгол зөвлөлтийн хамтарсан уул уурхайн баяжуулах Эрдэнэт үйлдвэрийн эхний ээлж жилдээ 4 сая тонн хөдөр боловсруулах хүчин чадалтайгаар ашиглалтанд орж анхны баяжмлаа 1978 оны 12 дугаар сарын 14-ний өдөр галт тэргэнд ачуулснаар дэлхийд эхний 10-т багтаж тэвдэн тэргүүлдэг Эрдэнэт үйлдвэрийн он тоолол эхэлсэн түүхтэй. Эрдэнэт үйлдвэр нь хоёр улсын засгийн газар хоорондын 1991 оны хэлцээрийн дагуу 51-49-ийн харьцаатайгаар хувийн эзэмшилтэд хамтарсан үйлдвэр байсан бол 2003 оны хэлцээрийн дагуу хязгаарлагдмал хариуцлагатай компанийн хэлбэрээр ажиллаж байгаад Монгол улсын засгийн газрын 2019 оны 3 дугаар сарын 21-ний өдрийн 102 дугаар тогтоолоор Эрдэнэт үйлдвэр компанийг төрийн өмчит үйлдвэрийн газар болгон өөрчлөн байгуулж Эрдэнэт үйлдвэр төрийн өмчит үйлдвэрийн газрын дүрмийг баталснаар одоо 100% төрийн өмчийн статустай ажиллаж байна. Эрдэнэт үйлдвэр нь одоо Эрдэнэтийн овоо ордын баруун хойд болон төвийн хэсэгт ил аргаар олборлт явуулж жилд дундчаар 32 сая тонн хөдөр боловсруулан 22-оос 22.15% зэс агуулсан 570 орчим мянган тонн зэсийн баяжмал 48% молибден агуулсан 5000 орчим тонн молибдений баяжмал үйлдвэрлэн дэлхийн томоохон худал дааны компаниудтай гэрээ байгуулан борлуулж байна. Эрдэнэт үйлдвэр 42 жилийн хугацаанд улс болон орон нутгийн төсөвт 7.3 их 80 төгрөг төвлөрүүлж Монгол улсын эдийн засагт томорон зайзилж мандайлсан хэвээр. Иймдээч хөдөлмөрийн гавьяаны улаан тугийн одонд Эрдэнэт үйлдвэрийн баялаг бүтээгч уур хайчид бүтээлч хамт олонний хөдөлмөр зүтгэлийг төр засгаас өндөрөөр үнэлж 100-ны манлай үйлдвэрийн түүхтэй 40 жилийн он баяраар нь Сүхбаатарын одонгоор шагнасан. Эрдэнэт үйлдвэр 1978 онд ашиглалтанд орох үед Эрдэнэтийн овоо ордын уулын олборлолтын ажлыг далайн түвшнээс дээш 1606 м-ээс анх эхэлж байсан бол одоо хамгийн доод түвшний олборлолтод далайн түвшнээс дээш 1205 м-ийн түвшинд явж байна. Нөгөө талаас 41 дэх жилдээ ашиглаж байгаа Эрдэнэтийн овоо ордын уул геологийн нөхцөл жилээс жилд хүндэрч
Уурхай гүнзгийрхийн хэрэгээр хөдөр идэх металлын агуулга буурч чулуулагийн хатуулаг өсөж хөдөр тээвэрлэлтийн зай нэмэгдэж байгаа нь зүй ёсны үзэгдэл. Уурхай ашиглалтын явцад хөдрийн нөөцийг шинжилэн тогтоох ажил үе шатаа хийгдэж байна. 2017 оны 1-р сарын 1-ний байдлаар 7.6 сая тонн зэстэй, 320.3 мянган тонн молибдентэй, 2 тэрбум тонн геологийн нөөц байсан ба энэхүү нөөцөөр Эрдэнэт үйлдвэр нь одоогийн хүчин чадлаар тооцоход 40 орчим жил ажиллах боломжтой байлаа. Өмнөх жилүүдэд үүсгэсэн уулын ажил геологи агуулгын материал, ордын геологийн болон ашиглалтын нөөцөд иж бүрэн дүн шинжилгээ хийсний үндсэн дээр энэ чиглэлийн хөрөнгө оруулалтыг өмнөх жилүүдээс нэмэгдүүлэн 2017-оос 2019 онд 20.9 сая Америк долларын геологи агуулгын ажил гүйцэтгснээр Эрдэнэтийн овоо ордын геологийн болон ашиглалтын нөөцийг шинжилэн тооцож үзэхэд Эрдэнэт үйлдвэрийн ажил хугацаа 20 орчим жилээр дахин уртасч цаашаа 60 жил ажиллах боломж бүрдлээ. Үйлдвэрийн хүчин чадлыг нэмэгдүүлэх өргөдөн шинжилгээний ажил сүүлийн үед эрчимтэй үргэлжилж байна. Тухайлбал Дулааны цахилгаан станцын суурилгасан хүчин чадлыг 48 мегаваттаар өргөх төгснөөр цахилгаан эрчим хүчний томоохон хэрэглэгчээс үйлдвэрлэгч болж төвийн эрчим хүчний системд жинтэй хувь нэмэр оруулах боллоо. Гам буурынцэг үйлдвэрлэлийн технологиг бүрэн шинжилж, индукцийн хос шугамд шилжүүлснээр бүтээгдэхүүний чанарт ахиц гарч ажлын байрны орчин нөхцөл сайжрлаа. Эрдэнэт үйлдвэр жилдээ 35 сая тонн хөдөр боловсруулах хүчин чадлыг эзэмших зорилгын хүрээнд бүтээн байгуулалтын томоохон ажлууд үе шаттай хийгдэж байна. Баяжуулах үйлдвэрийн хаягдлын аж ахуйд 3.2 км урттай 15 дугаар далан гиж бүрдлээр нь шинээр барьж 3 далангийн насосны станцыг цахилгааны агаарын шугамын хав өвлийн хаялтын хэсэгт 1.6 км урт 6 м өндөр 4 м далан холбох сувгийн хамт өөрсдийн хүчээр барьснаар хаягдлын сангийн насжилт 6 жилээр уртасч үйлдвэр аюулгүй найдвартай ажиллах боломж бүрдлээ. Засвар механикийн заводын цотгорын үйлдвэрлэлд хүйтнэр хатуурах холимгоор хэв бэлтгэх герман технологи нэвтрүүлснээр Эрдэнэт үйлдвэрийн төдийгүй Монгол улсын уулуурхай хөдөө аж ахуй эрчим хүч зам барилгын томд хөрөмж сэлбэг хэрэгсэл эд анги үйлдвэрлэх улмаар төмөрлөг металл боловсруулах машин үйлдвэрлэлийн салбарын тэргүүлэх үйлдвэр болох томоохон алтан тавигдлаа. Мөн баяжуулах үйлдвэрт жилдээ 6 сая тонн хөдөр боловсруулах хүчин чадал бүхий хөдөр бэлтгэх хагас өөрөө нунтаглах 4-р шугам барьж байгуулах, нунтаглан баяжуулах хэсгийн баяжуулалтын 5-р секцийн хүчин чадлыг 12 сая тонн болгон өргөдгөн шинжилэх ажлын бүтээн байгуулалт эд өрнөж байна. Эрдэнэт үйлдвэр төрийн өмчит үйлдвэрийн газар техник томд төхөөрөмжийн шинжилэх технологиг боловсронгуй болгох сүүлийн 3 жилд 626 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт хийсний үр дүнд техникчүүдийн томд төхөөрөмжийн 20% нь бүрэн шинжилэгдлээ. Ингэснээр үйлдвэрийн уртаг зардал буурч ашигт ажиллагааны төвшин хангагдж өрсөлдөх чадвар өсөн нэмэгдсээр байна. Эрдэнэт үйлдвэр анх байгуулагдсан цагаас баялаг бүтээгч уурхайч тэдний гэр бүл, үр хүүхдийн нийгмийн асуудлыг цогцоор нь шийдэж ирсэн. Спорт цогцлбор, соёл урлагийн цогцлбор, Эрдэнэт соёлын цогцлбор, сэлэн гамрал, аялал жуулчлалын цогцлбор, Орос цэцэрлэг сургуульгээд нийгмийн чиглэлийн 10 цэхийн мянгарын ажилтан уурхайч тэдний гэр бүлд төдийгүй Орхон аймгийн ард иргэдэд нийгмийн үйлчилгээ хүргэн ажилддаг юм. Энэ чигүүднээс нийгмийн хариуцлагатай байгууллагын жишгийг Эрдэнэт үйлдвэр Монгол улсын хэмжээнд тогтоож, бусад аж ахуйн нэгж байгууллагуудад үлгэр дуурайл болох үс бодлого үйл ажиллагаа явуулж байна. 2019 он гэхэд ажилтнуудын амьдралын чанарыг дээшлүүлэх нийгмийн баталгааг хангах зориулж 97 тэрбум төгрөг зарцууллаа. Нийгэм чиглэлээр орон сууцны уурхайчин 1, 2, 3 дугаар хороолол, спорт, соёл урлагийн цогцлбор, сангийн аж ахуй, жижиг сэхэд түшиглэн ногоон хөгжлийн төв, Эрдэнэт үйлдвэрийн музей зэрэг томоохон бүтээн байгуулалт үргэлжилж байна. Монгол улсын засгийн газар Эрдэнэт үйлдвэрийг 2031 он хүртэл хугацаанд хөгжүүлэх үндсэн чиглэлийг дэмжиж баталсан. Үйлдвэрийн газрын тогтвортой хөгжил урт хугацааны
бодлогыг тодорхойлсон чухал баримт бич болсон юм. Энэ хүнсэн чиглэлийн хүрээнд эл уурхайд мөчлөгт урсгалтай тээврийн технологи нэвтрүүлэх, баяжуулах үйлдвэрийн өргөтгөл, шинжилэл, уусган баяжуулах технологиор эсэлтсэн хөдөр боловсруулах үйлдвэр барих, зэсийн баяжмал хайлуулах, боловсруулах үйлдвэр барих томоохон төслүүдийн эхлэл тавигдаад байна. Эдгээр төслүүдийг хэрэгжүүлсний үр дүнд мянган ажлын байр шинээр бий болох боломжтой бөгөөд хөдөр боловсруулах хүчин чадлыг 35 сая тоннд хүргэх хөдөр олборлол тээвэрлэлтийн өөрийн өртгийг 20 хүртэл хувиар, хөдөр боловсруулалтын өөрийн өртгийг 10 хүртэл хувиар тус бууруулж, үйлдвэрийн ашигт ажиллагааны төвшин, өсөлдөх чадвар дээшлэхийн зэрэгцээ Эрдэнэт үйлдвэр төрийн өмчит үйлдвэрийн газрын цаашид урт хугацаанд тогтвортой ажиллах нөхцөл бүрдэж дэлхийн зэсийн зах зээлд эзлэх орон зайгаа тэлсээр байна. Дэлхийн жишг Монголын бахархлуулсан Эрдэнэт үйлдвэрийн бүтээлч хамт олон тогтвортой хөгжил, хариуцлагатай уул уурхайг эрхмэлэн үнэ дэсний баялагын бүтээн хөгжлийг түүчээлэн ажиллаж байна.